Улсын хурлын гишүүн Айсан Аюур сайхан Эрдэнэс тавнолгой компани гүйцэтгэх захирлаасан ганхуйг нарыг шүүхурал шүрхэн болж завсарлалаа. Аюур сайхны тухайд гарч ирж хэвлэлийнх нь байр суурь нээлттэй илэрхийлж байгаа бол ганхуйг хаалттай камерны цаанаас томроод байх юм. Түүний хувьд нэг сар гэсээр өдгөө 9 сар хоригдчихсан. Үүндээ ч гомдож биел ганцаараа 9 сар хоригдчихлоо гэд авсан. Тэгвэл өнөөдөр мөн л өөрийгөө буруугүй тооцож, надад ч орлонгийн хэрэг тоглоо. Аюур сайхан энд байгаа бол улсын хурлын бусад гишүүд ч энд хамт суух ёстой гэх үгсийг шидлээ. Аюур биш, энд юу хийж сууж байгаа юм? Наадтай хальт найзлалт л энд ирээ сууж байгаа бол бүгдийг нь аваад бүгдийг буулгаад энд 76-аас сууя хэдүүлээ. Мөн энэ үеэрээ эдийн засаг хөгжлийн сайд Гүрэн Баатартай холбоотой ноцтой мэдээллийг ч дэлгэв. Тэр нэг Улаанбаатар хөлөө эдийн засгийн сайд тэр нөхөр өнөөдөр Солонгос тэр нэг ор зарсныхаа хариуд явуулсан мөнгөө над дээр бичиж явах юм уу? Өдгөл бүгдийг нь бичиж аваад гэлээ. Эцэг бүх хүмүүс өөрөө над дээр бичиж бүгдийг тэгж ярьдаг үстэй юм. Энэ янзаараа ганхуйг аюул сайхан хоёроор туг дахиж жинхэнэ бүлэглэл уснаас хураа гарах уу?